За, одоо шууд part 2 нь эхэлж байна. Одоо би уулаа хүмүүс өөрийг нь нүддэг хүмүүс тэр уулаа гаргана гэсэн байгаа шүү дээ. Одоо тэрийг биелүүлэхээр хийж байна. Гэгээнээс цуг дахиад л тоглож байна. Гэ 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 гэ. Йоо гэ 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 гэ. Би хойшоогоо шилжих юм байна. Гэ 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 гэ. Лупиныг бүгдээр бүх хүмүүсийг уусуулдаг. Дайсны үндсэн хүчийг салгаж, нэг нэгээр нь явсаар. Үүний тулд дайсныг өргөтөж гаргаж ирэх хэрэгтэй. Юу санаа юу? Тэгж чадах байсан бол ингэж зовохгүй дээ. Тийм ээ. Тиймээс энэ нөхцөлийг бүрдүүлэх нь тэднийг бөөх хэрэгтэй. Аояма. Тэр одоо ч салбар. Онцгой хүчгүй хөржүүд насаараа ашиглуулж ирсэн. Дөрвөлжиж байгаа ч гэсэн нийгмээс илүү өөрсдийн мэдрэмжийг талаар тавьж болно. Тэрний нийгмийг хаясан өмнө өөрчлөлт. Миний байр суурьаас холбогддог байх ёстой. Би итгэнэ. Аояма хүн. Мөн би ангийн багш Айзава Шогунад би итгэнэ. Шинжилгээгээр тэрний дотроос хэвийн бус олдоогүй. Мэдрэмжийн системээ тархинд харагдсан асуудал алга. Леди Нагантыг дэлбэлсэн онцгой чадвар. Агуу хүчтэй гарсны дараа олж авсан болж таарлаа. Бодоод үзвэл гурван тэгшийг дэлгүүр хэн суулгадаг чадвартай байсан. Жижиг боловч гаралтай. Худал дэлгүүрийн олон дэвтэх ажлуудаас сүрдүүлэх шаардлагагүй байна. Тиймээс нийт нь бидний төлөө суулгасан юм. Айдастай бүхий энэ хүү, энэ хүүгийн эзэн. Яасан байгаа юм? Ингэж хэлэх найзууд насан туршид тийм их олдохгүй байх шиг. Тиймээс л одоо уйлж байгаа ангийн өгөхгүй. Найзын хувьд та сунгамаар байна. Юунаас нийт нь бидний төлөө аймаар байна. Тийм үү? Бас би тэдэн шиг ялцаж чадахгүй. Тиймээс би тэд надад итгэх тусам би өөртөө итгэж чадахаа больж юу? Тэдний гараас барьлаа ч гэсэн нийтийн бидний төлөө дахиад л урд гараад ирвэл би ичмээр зүйл хийчихэж магадгүй. Үүнээс би айж байна. Тиймээс л одоо бууж өгмөөр байна. Та нэгтээ эрэл хүрэхгүй газарт, ийм газарт очиод үхтэй хүлээх нь илүү дээр. Би үнэхээр айж байна. Тиймээс нөхцөл байдлыг харгалзан үзэж магадгүй. Гэхдээ хийсэн хэрэг чинь архихгүй. Та энэ тулаан дууслаа ч чи юу аяд үлдэхгүй байж магадгүй. Тэд найзууд чинь учраас сайхнаар хэлсэн ч би тийм биш. Шуудхан хэлчихье. Суулгасан айдас нь хүчээр ч хамаагүй тасалж гаргана. Тиймээс тулах өөр аргагүй шүү дээ. Би мэднэ. Ялах ёстой учраас мэдж байна. Ялахын төлөө шатрын дүрс байхын тулд тэнцвэр байх ёстой. Би мэдж байгаа. Үнэхээр чамайг ашиглах гэхээр нийт нэгний төлөө шүү. Ерөнхийдөө энэ обин 4 минут давхцдаг юм байна л даа цоолгүй бол. Би Баатрын ангийн чинь багш. Чи сурагч минь байгаа сайтай. Надад одоо ч чамайг. Саяных би штэ. Цаашид үүрд бусдад Би лүү биш дээ. Би сурагч Та удаан хүнсэн дээр явж байсан те. Өрөвдөлтэй ачаагүй байж. Таны зохиол бичсэн байсан. Бид чамайг хамгаална. Энийг амлая. Тэдэнтэй Гэгнэ. хамт байвал Тэнэг мангар галзуу тэнийг авч исэн та. Санаа зоволтгүй. Генийн бүх шинж чанарууд нь энэ. Над шиг ганц хэрэгтэй юу ч чадах. Юу ч чадах юм. Айгаагүй байна гэж үгүй. Энд хэлсэн тайван. Тиймээс л чамайг ганцаараа хийхгүй. UA-ийн сурагчид та нар болон багш бид мэргэжлийн баатар болж энэ зам бол бүгд хамтдаа алхах зам. 7 дугаар бүлгийн 4-р үсэг. Цуглааг үзсэн юм уу? 時は動き始めた。 Явъя. Тараг цаг боллоо. За. Дараагийн ангид сүүлийн тулаан ойртож байна. Баатар Та юу? Ой, би гарах шүү дээ. Хүлээч. Өө, би гарах гэж байгаа. Хүлээч гэж байгаа юм шүү. Намайг унагаачихсан би хамгийн доор хийж Хичээсэн ч гэсэн энэр байсан. Тэр охин бол чөтгөрийн хүүхэд. Боль. Easy peasy. Энд хүлээн Юу ярихгүй гэсэн чинь бүр аймар тавьчих шүү. амьдраад байж болохгүй. So cool. Химико чиний царай аймар юм. Би яваарай. Чамайг л бодож хэлж байна. Го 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 го. Долоос нэг юу ч үгүй. 10 давчаад уулзъя. Ойлгосон. 10 давчаад. Тэр лайк sub даваад дараарай мэдүү. Йоо, одоо л нэг юм 10 давлаа. 10 даваад энийг өгдөг юм байна. Яг болохгүй. Энийг тусч юм байна. Зүгээр ингээд л болоо шүү дээ. Юм арчаагүй. За энэ хүрээд өнөөдрийн бичлэг дууслаа хүүхдүүдээ..